чиг үүргийн дагуу хяналт шалгалт хийх ёстой дөрвөн байгууллага гэдэг юм аль бисэр. Нэгдүгürt биднээсийг жил болгон яг ирээ шалгадаг аудитын газар. Хоёрдугаарт янз бүрийн асуудал ороод гомдол иргэдээс гарах юм бол шалгадаг авилгатай тэмцэх газар, цагдаагийн ерхий газрын харьяа эдийн засгийн гэмт хэрэгтээ тэмцэх тасаг. Дээрээс нь тагнуулын ерхий газар бол чиг үүргийн дагуу гүйцэтгэх удирдлагуудад мэдээлэлээр хангах зорилгоор бид эдгээр аль бисаар чиг үүргийн дагуу ажилладаг гэсэн. Манай энэ байгууллагуудаас бас бидний санал тавьсан л да. Ялангуяа энэ цагдаагаас, АТГ-гээс, аудитээс ер нь ингээд нэг л төрийн албан хаагч нар ийм учраас хэдүүлээ ингээд нийслэлийн энэ олон том бүтээн байгуулалтууд хийж байгаа удирдлагууд, гар үсэг зурж байгаа удирдлагууд энэ орлогч нар хуулийнхын санхүүгийн захирлуудаа энэ мэдээллээр арга аргаслаар хангая алтгаас нь. Яг тэгвэл энэ чинь ингээд маш олон удирдлагууд олон төсөлтэй байж байгаа. Өөр өөрсний туршлага өөр, хуулийн мэдлэг баг, дээрээс нь туршлага багаас болоод зарим зүйл дээр алдах гад байдаг. Ийм учраас хэдүүлээ хамтарсан зөвлөгөө хийгээд бид бүхэн ер нь бол уламжлалт аргаар зөвхөн нэг л хууль эрх зүйдээр ажилладаг гэсэн өмнө төрийн худалдаа авалтын тухай хуулиар бид бүхэн зөвхөн тендер сонгон шалгаруулдаг байлаа шүү дээ. Нэг хуулиар. Одоо бид тэгсэн чинь бид нар ийм 5 хуулийн дээр ажиллаж байгаа. Нийслэлийн бүтээн байгуулалтууд 5 хуулиар. За хамгийн ихнийх нь мэдээж одоо биднээс хэл заншлаар нөгөө орон нутгийн болон юуны бараа худалдаа авах тухай гэдэг нөгөө тендерийн тухай байж байгаа тийм ээ. Уламжлалт. Дараагийнх нь яг одоо энэ Хүннү хотын уралдаан болох гээд байж байгаа Хүннү хотын эрх зүйн байдлын тухай. Хүннү хотын эрх зүйн байдлын тухай хуулийн дээр Хүннү хотод бүтээн байгуулалтууд хийхээр бол сонгон шалгаруулалт явуулж болдог. Ийм тусгаалсан эрх зүйн байдлын тухай зохицуулалттай байл хоёрт нь. Энэ жил хамгийн их хэрэгжсэн буюу бид нар хамгийн их төсөл шалгаруулсан хууль бол төрийн үеийн тухай хууль. Төрийн үеийн тухай хуулиар бид нар сая 3-7 хоногийн өмнө Монгол улстай анхдагч бид нар ТЭЦ 5 хогш дах гэдэг хоёр төслийг төрийн үеийн төлөвлөлийн тухай хуулиар шалгуулт хийсэн. За одоо араас нь Таранбай төсөл явж ин дээрээс нь Хүннү хотын Ирмэг хотын өөрийн хүүсвэртэй Батрай хураагурын төсөл эдэргээд 3-4 төсөл явж байгаа. Энэ төрийн үеийн төлөвлөлийн тухай хуулиар. За үүний араас 2015 оноос хэрэгжиж эхлүүлсэн нэг хууль байж байгаа. Саяхан ханы материал гэдэг төсөл шалгарсан шүү дээ. 3000 айлын орон сууж байр ханы материал шаваа тавьдаг. Тэр төсөл маань 2015 онд батлагдсан хот тосгоны эрх зүйн байдлын тухай. За ингээд үүний араас хамгийн сүүлд бид нар 2023 онд тодтгол хийсэн санагдаж байна. 22 онд батлагдсан нийслэл Улаанбаатар хотын авто замын төвжирлийг бууруулах гэр орооллыг орон сууцчуулах хууль гэдэг ингээд 5 хууль. Бид нар ийм 5 хуулиар шалгаруултыг хийж компаниудтай хамтарч ажиллаж байгаа. Энэ 5 хуулийн сүүлд ярьдаг миний 4 хуулинд нь өнөөдөр нийслэлийн удирдлагууд бид бүхэн хувийн эрхлүүдтэй хамтарч ажиллах зохицуулттай. Нэг өсөндөө төрийн үеийн түншлэх хууль буюу олон улсандаа PPP, Public Private Partnership гэдэг хуулийн үндсэн зохицуулт нь өөрөө төр хувийн эрхлэл хоёр хамтраад хувийн эрхлэл төсөл санаачлаад би санаачилсан материалыг аваад сонгон шалгуулалт уралдаан зарлаад үнэлгээ хийгээд ингээд явж болдог. Харин санаачилсан хувийн этгээдэд хуулийнхаа дагуу давуу оноо болгодог. Хуулиндаа нээлттэй. Яг тэгвэл хувийн эрхлэл ийм төсөл хийе гэж санаачилж шít. Тэрийг төрн дэмжиж тодорхой хэмжээний яг зарим хувь эзэмшиж болно, эзэмшихгүй гэж болно. Эсвэл эрхээ өгөөд ингээд үйл ажиллагаа хийгээд ТЭЦ 5-ын зарчим багхгүй одоо хогшдах. Тэгэхээр хувийн хвшилтэйгээ хамтарч ажиллах болсон. Тэгэхээр манай аудитор байж би манай авилгатай тэмцэх газар болон цагдаахан бол нэг юм тайлбарлахаас бид нар уламжлалт аргаар энэ зөвхөн худалдаа авалтын тухай хуулиар бол нөхөр даваадлаа хувийн хвшилтэй төслийн өмнө уулзаад байвал энэ бол гэмт хэрэг буюу албан тушаалаа уруулан ашиглаж давуу байдлыг олгож байгаа бол энэ уламжлалт аргаар нөгөө тендер явуулдаг. Харин сүүлийн энэ 4 хуулийн зохицуулт байна шүү дээ. Сүүлийн энэ 4 хуулийн зохицуултаар бол энэ төрийг төлөөлж байгаа бид бүхэн хувийн хвшилтэйгээ чөлөөт харьцах хамтрах мэдээлэлээ солилцох. Дээрээс нь тэгээ хувийн хвшлүүд санаачлага гаргаад за ийм төсөл төрд хийгээд бид нар санаачлаад хийчихье. Та хэд маань их зүгээр дэмжиж төвчөөч. Төрийн үеийн төслөөр хамтрая гэдэг зохицуулт явах юм бол бид нар хамтарч ажиллах буюу хандлага өөрчлөөд хувийн хвшлүүд дэмжиж мэдээлэлээ солилцоод хувийн хвшил маань төсөл санаачлаад ажиллахад бид нар түүн дээр нь одоо үнэлгээ хийгээд урдсан үнэлгээ бүрэн шинжилгээнээр хийгээд уралдаан зарлаад тэгтээ бас бусад одоо оролцох боломжоор хангаад ийм явдаг ийм зохицуулттай уламжлалт аргаараа
худалдаа авах тухай хуулиараа манай аудит болон бусад авилгатай тэмцэх газрын удирдлагуудын маань анхааруулж байгаа байдал дээр манай удирдлагууд анхаарах. Нөгөө талаараа бид нар энэ дөрвөн шинэ эрх зүйн байдлын хуулиар нийс дотын бүтээн байгуулалт хийж байгаа учраас хувийн хвшилтэйгээ хамтарч ажиллах. Гэхдээ нээлттэй хуулийн дагуу. Тэр хууль зааснаас илүү даваа байдлыг олгож болохгүй. Тийм ээ. Тэгэхээр бид нар одоо Улаанбаатар хотын ийм 5 эрх зүйн байдлын тухай хуулиар сонгон шалгуулалтыг хийж гисэн шүү дээ. Бүгдээрээ сонгон шалгуулад байгаа шүү дээ. Сүүлдээ уралдаа явна гэсэн. Чиг хандлагатай болж байгаа. Би энийг бас манай удирдлагууд та бүхэн маань нэг мөр ингээд цугсныг бас ойлгож аваасаа гэж бодсон. За тэгээ өнөөдрийн энэ явуулж байгаа манай аудитор маань сая үндсэн гарч байгаа зөрчлүүдийн талаар хэлж байна. Дээрээс нь манай өглөө авилгатай тэмцэх газрын комиссар Баярцэг комиссар манаас та бүхэндээ сургалт орсон баг. За өдний хойно манай цагдаагийн ерхий газрын харьяа эдийн засгийн гэмт хэрэгтэд тэмцэх хэлцээ манай ахлах мөрдөгч мөнх төвшин ирж бол та бүхэн дээр бол ямар гомдол, ямар асуудал үүсдэг талаараа сургалт орно. Тэгэхээр одоо гол төслийг удирдах байгаа, зөв чиглүүлж байгаа манай төслийн газрын хуулийнхан, санхүүгийнхэн удирдлагууд энэ асуудал дээр нээлттэй ярилцаж алдаа оноо гарахаас бол сэргийлэх хэрэгтэй. Яг тэгвэл нөгөө нэг үхрийн ивэр дөрвөл мянган үхрийн ивэр дөрвөн хичээр энэ бол бид бүхний хамтын амжилт. Өнөөдөр бид нар 2025 оныг хаахад Улаанбаатар хотын дэвшүүлсэн 16 мегац-өөс бид нар 11-ийг нь бол хөдөлгдсөн байж байгаа. Энэ бол маш том амжилт, түүх амжилт. 40 жил Улаанбаатар хотод хийгдээгүй томоохон төслүүд эхлүүлж байгаа. Тэгэхээр бид нар энэ хийсэн том амжилтаа баг хамт олноороо бүгдээрээ хамгаалж нэг алдахаас сэргийл цаашаа явахын тулд албан ёсны энэ шалгадаг чиг үүргийнхаа байгууллагуудтайгаа хамтраад юун дээр алдаж онох гээд байдаг гэдэг талаар өнөөдрийн хэлцүүлгийг бас зохион байгуулж байгаа гэсэн үг. Та бүхэн ач холбогдлыг нь ойлгоод асуулт байл энэ чинь дараа нь асуултын хэсэгтэй байх хэвээр. Тэгэхээр тэрэн дээр бас ярилцаад ингээд анхаарлаа одоо хандуулаад суугаасаа гэж хүсэж байгаа. Тэгээд өнөөдрийн арга хэмжээг зохион байгуулж байгаа манай эрдэнэ төлөөлөгчдийн хурлын одоо засаглал эрх зүйн хорооны дарга, сэмжлэмаа дарга болон урилгыг хүлээн авч оролцож байгаа манай Баярцэг комиссар, мөнх төвшин мөрдөгч болон одоо манай аудитор та бас хамт олонныхоо бүгдээрээ нэг сайхан баярлж байгаа илэрхийлээд нэг алга тарчж байгаа.